хамгаалахуй эрсдлийг хэрхэн яаж даван туулах уу гэдэг чиглэлээр монголчууд эднээс дээд дөрвөл одоо бүгдээрээ санаа зовж байгаа. Тэгэхээр засгийн газраас цаг алдалгүй энергитэй эрүүл мэндийн орлогыг хамгаалах, ажлын байрыг хадгалах, эдийн засгийг бас идэвхжүүлэх чиглэлээр бас тодорхой төслийг их хурлд оруулж ирж байгаа талархаж байгаа. Ер нь бол иргэдийн эрүүл мэндийг хамгаалах чиглэлээр тодорхой ажлууд сайн хийгдэж байна. Үндсэндээ одоо юу гэдгийг бид яриад байгаа онцгой нөхцөл байдал үүссэн үү гэж. Америкийн нэгдсэн улс шиг, Итали улс шиг, одоо Испани улс шиг алдцсан одоо хараа хяналтаас гаргацсан зүйл байхгүй. Тийм болохоор онцгой нөхцөл байдал үүсээгүй гэж үзэж байгаа. Улсын онцгой хэмжээс Монгол Улсын засгийн газар сайн ажиллаж байгаа. Тодорхой хэмжээ одоо зөөвөрлөгдөж, тээвэрлөгдөж энэ вирус орж ирж байгаа ч бид хамгаалж чадж байгаа. А нөгөө талдаа одоо гол анхаарах зүйл маань яаж эдийн засгийг идэвхжүүлэх вэ? Иргэдийн орлогыг хамгаалах вэ? Гэдэг дээр бас тодорхой анхаарах шаардлагатай байна. Иргэдийн аж ахуйн нэгжийн орлогын албан дотор, хүн амын орлогын албан дотор одоо хөнгөлөх, чөлөөлөх, хойшлуулах, нийгмийн даатгалын шимтгэлийг одоо бас хөнгөлөх, чөлөөлөх гэсэн асуудлууд яригдж байна. Тодорхой хэмжээ бас нөлөөлнө. А гэхдээ шууд нөлөөлөх бас тодорхой арга хэмжээ авч хэрэгжүүлэх бололцоо олон юу байна вэ? Энэ дээр бас хууль санаачид сангийн сайдаас бас асууж өгч байгаа юм боломжуудыг. Өнөөдөр Монгол Улсын Их Хурал, Засгийн газар, Монгол банк бид харилцсан бас хамтарч ажиллах ёстой. Шаардлагатай хууль тогтоомжийг бид нар батлая. Төрөн бас бүрүүдэлж хэлж байсан. Нэмэгдсэн өртгийн албан татварыг хөнгөлөө, чөлөөлөё гэж. Улсын Их Хурлын гишүүн оюун дараа нарын одоо бидний гишүүд бас нэмэгдсэн өртгийн албан татварыг 5% болгоё гэсэн хуулийн төсөв санаачилсан улсын хөл өргөн барьсан байгаа. Өнөөдөр нэмэгдсэн өртгийн албан татвар 10% авч байгаа. А буцаа ололт 2 хоологдож байгаа. Үндсэндээ улсын төсөвт 8% нь орж байгаа. А тэгвэл 3% хөнгөлөөд үндсэндээ 5% татвар буцаа ололтыг олгохоо болоод нэмэгдсэн өртгийн албан татварыг энэ хүндрэлтэй цаг үед 10% биш 5% болгочвол энэ одоо худалдан авч байгаа иргэд аж ахуй нэгж байгуул бүгдээр нь нэлээд томхон ачаа хөнгөрөх юм бас бололцоо оломжтой гэж үзэж байна. Энэ одоо хэд төсвийн орлогоо хэр зэрэг тасрах бол энэ одоо хэр бололцоотой юм бол шаардлагатай бол Монгол Улсын Их Хурлаас энэ хуулийг батлах ярих боломж бололцоо бий юу? Энэ дээр нэгдүгээрт нь хариулж өгөөч гэж сангийн сайдас хүсье. За хоёрдугаарт нь аж ахуй нэгж байгуул иргэдийн одоо зээлийн хүү маш том дарамт болж байгаа. Өнөөдөр орлого олохгүй юм чинь татвар төлж чадахгүй байна. Татвар төлж чадахгүй байна. Төлөхгүй байхад зээлийнхээ хүүг төлж чадахгүй болж байгаа. 1000 төгрөний орлого олдог байсан түүнээс нь 10% татвар 100 төгрөг төлж чаддаг байсан бол одоо орлого нь 10 дахин багассан 100 төгрөний орлого олж байгаа. Тэрнээс 1 төгрөний татвар төлж чадахгүй. А тэрнээс зээлийнхээ хүүг төлж чадахгүй юм байдалд болцсон байж байгаа. Тийм болохоор бидний зээлийн хүүг нь хөнгөлөөд өгчих юм бол тодорхой хэмжээний шууд нөлөөлөх бас иргэд аж ахуй нэгжлээс дарамт нь бас буурах юм бололцоотой гэж харж байна. Жилийн одоо зээлийн хүү дунджаар 15% гэж үзэх юм бол 5% нь чөлөөлөё. 10% нь одоо зээлийнхэн хүүгээс 10% төлөлдөг болё. Ингээд зүгээр 2 их найт төгрөгийн одоо зээлийн хүүг 5% хөнгөлөхөд 100 тэрбум төгрөгийн ачаалал үндсэндээ улсын төсөв болон Монгол банкын дээр ихтэй бас тооцоо харагдаж байгаа. А нийтдээ одоо зээлийн хэмжээ хэд байдгийг аж ахуй нэгж байгууллага иргэдийн авсан зээлийн хэмжээ хэрэг байдгийг одоо 10 их найт үзэх юм бол үндсэндээ 500 тэрбум төгрөгийн 5% одоо зээлийн хүүг чөлөөлөхөд жилийн 5% чөлөөлөхөд а нэг 500 тэрбум төгрөгийн ачаалал үндсэндээ Монгол банк засгийн газар дээр хэрэг харагдаж байна л да. Иймэрхүү байдлаар одоо үндсэндээ хамгийн том дарамт болж байгаа нь зээлийн хүүг нь 15% нь одоо 10% болгож хөнгөлөх, чөлөөлөх. А энэ одоо ачаагийн засгийн газар Монгол банкас үүрэх бололцоо боломж бий юу? Ингийн бол хамгийн одоо шууд нөлөөлөх үр дүн эндээс харагдаж үзэж байгаа юм а. Гүрлөөтер сайд асуултанд хариулна. За нийгмийн даатгалын шимтгэл хүн амын орлогын албан дотор чөлөөлөх нь бол бас хангалтгүй байна гэдэг зүйл яриад ер нь нэмэлт өөр юм нэмж авбал яасан юм бэ гэсэн ийм л зүйл ярьж байна. За нийт энэ багц арга хэмжээ бол өөрөө 5.1 их найт төгрөгийн арга хэмжээ баг. Тэгээ нийгмийнхаа эдийн засгийнхаа бүх салбарыг ерөнхийд нь харсан хүн болгондөө хүрхий хичээсэн яг бодтойгоор одоо дарамт яг нь одоо хөнгөлж өгсөн ийм л аргыг бид нар бодож агаад улсын хурлаа өргөн мэдүүлж байгаа. За үүний хийхтэй бас энэ бусад улс орнуудад авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээнүүд бид нар бас нэлээд сайн судалж үтсэн юм байна.
эдийн засгийн ха одоо суурьуудыг ганхуулчихгүйгээр эвдлээд нураачихгүйгээр бид нар энэ арга хэмжээнүүдийг авч хэрэгжүүлэх ёстой. Хэрвээ эдийн засгийн ха суурьуудыг одоо олон жилийн турш бий болгосон үндсэнтэй зүйлсээ бүгдийг нураачих юм бол бид нар эргүүлээд энэ эдийн засгийг босгоход бас чамгүй хугацаа зарцуулна. Нилээд их хүч хөдөлмөр зарцуулах ийм учиртай учраас бид нар үндсэн суурь зарчмыг хөндөхгүйгээр за бусад зүйлүүдээр нь бодож энэ арга хэмжээнүүдийг оруулж ирсэн. Тийм ч учраас одоо сургууль орохгүй байгаа учраас тэнд хэмнэгдсэн мөнгийг хүүхдийн мөнгөөр хэлбэрийг хүүхдийн мөнгийг 100,000 төгрөгөөр нэмэгдүүлэх, нийгмийн даатгалын шимтгэлийг тэглэх 6 сарын хугацаанд нийтдээ 640,000 хүн, за нийгмийн даатгалыг шимтгэх шимтгэлийг одоо хөнгөлөх чөлөөлөх энэ асуудал бол өөрө бараг 800 тэрбум төгрөгийн арга хэмжээ гэж байна. Үүнээс гадна сайн дураараа нийгмийн даатгалын шимтгэлийг төлж явдаг одоо иргэдийн нийгмийн даатгалын шимтгэлийг мөн 6 сарын хугацаатай тэглэж байгаа. Энэ бас нилээдгүй одоо 100 нилээд их олон 100 харин тэрбум төгрөгийн асуудлууд байдаг. За хүн амын орлого албан татрыг одоо хөнгөлөлт хийлж байгаа нь үндсэндээ орон нутгийн төсвийн орлогыг бид нар нилээд одоо орлогыг нь бууруулах арга хэмжээ. Гэх мэтэр бид нар яг үйл ажиллагаагаа явуулж байгаа аж ахуй нэгжүүд дээр бодтоо хөнгөлөлт хийлэлтийг олгох хэрэг бол хичээж чармааж ажилласан. Тийм ч учраас энэ бодтоо арга хэмжээнүүд бол үндсэндээ дөрвөн чиглэлд явж байгаа шүү дээ. Иргэдэд нэгдүгээрт нь эрүүл мэндийн салбарт авах арга хэмжээ, иргэдэд хамгаалах, иргэдийнхээ орлого аж ахуй нэгжүүдээ ажлын байрыг хамгаалах, эдийн засгийг төвчлүүлэх гэсэн үндсэн энэ дөрвөн үйл ажиллагаанд чиглэсэн арга хэмжээнүүдийг бид нар авч хэрэгжүүлж байгаа. Тэгэхээр энэ хүрээндээ хэдүүлээ асуудлаа яриад шийдвэрлүүлээс юм бэ гэдэг санал хариулт өгмөр байна. За одоо Мөнхөөгийн оюун чимэг шүү асуулцсан да. За, коронавирустай дэлхийн